За би энэ сургуульд 1970 онд элсэж ороод 73 онд төгссөн. Одоо 51 жилийн дараа энэ ажил мэргэжлийнхаа жолоо гатгсан сургуулийнхаа 80 жилийн ойд хүрэлцэн ирсэндээ баяртай байна. Би Өвс аймаг ажиллаж амьдарч өдөг хүрсэн. Миний эзэмшсэн мэргэжил бол малын баг эмч. Би бол аавынхаа мэргэжлийг өвлөж малын эмч болсон ийм хүн байгаамаа. Энэ сургуулийг төгсөж, энэ сургуулиас ажил хөдөлмөр амьдралын замаа эхэлсэн. Одоо нийт төгсөгчд, энэ багш ажилчид, энэ хамт олонд эрүүл энг аз жаргал сайн сайхны хүсэж 80 жилийн ойдоо сайхан байдлын үлдэтэй сайхан өрөөлийг өргөн дэвшүүлээ. Баярмаа Цахиралтай энэ Хөгжил Политехник Коллежийн хамт олон үе үеийн багш нар, докторуу, гавиатууд, хөтөлбөрийн бааtruу, ахмад багш нарыгаа бидрийг өнөөдөр ингэ сайхан хүлээж авсан нийт хамт олондоо түүхт 80 жилийн ой мэндийг дэвшүүлье. Би 1980-83 онд Ховд аймгийн хүлээж хүн техникумын мал эмнэлгийн ангийн төгссөн. 1983 онд төгсөв. За найзтайгаа хамт улаан дипломтой төгссөн. Миний найзыг бол Чингдөрж Батсөх гэдэг Бовилтай аймгийн техник мэрэгжлийн сургуулийг төгсөөд Ховд аймгийн хүлээж хүн техникум онц төгсөв. Хүлээж хүн дээд сургуулийг онц төгссөн. Ийм сайхан төвөгтэй сургууль анх хөдөлмөрийн одоо амьдралд минь хүл алхаж хэрэгжлээ боловсон хүчин бэлтгэхэд тус юм болж өнөөдрийн үдий зэрэгт хөргсөн төвөгт сургуулийнхаа айд ирж байгаа бол стойлих баяртай байна. Үеийнхаа багш нарт тэр үеийн багш нарын мэдлэг боловсрал чадвар бүхэн бидрэг өнөөдөр үдий зэрэгт хөргсөн. Өнөөдөр төвөгт сургуулийнхаа 80 жилийн ойд Улаанбаатар хотоос хүрэлцэн ирж оролцож байгаа та төлөйх баяртай. Тэгэд нийт багш нартаа, шав нартаа хамт олондоо бүгдд нь төвхт ам баярын мэндийг дэвшүүлье. Та бүхэндээ баярлалаа. За би 1973 оны төгсөгч байна. Малын эмчийн ангиар төгссөн. Өвс аймгийн Зүүнгол сумаас ирсэн энэ төгсөгч байна. Намайг Дуржи Хорнжоо гэдэг. За тэгээд манай төгсөгчд одоо АБ гэсэн хоёр анги төгссөн. Ингээд одоо Өвс аймгийн манай 73 оны төгсөгчдөөс одоо 3 гавьяат эмч төрсөн. Одоо Монгол улсын гавьяат малын эмч Цэрэнгийн Баасан Дурж, Монгол улсын гавьяат эмч багш Цэрэний Баярсан, Өшөөн Ховд аймгийн харьяат Басман анги төгссөн Бигзийн Цэрэн Дурж гээд энэ 3 гавьяат төрсөн юм дурсамжтай дурсалтай юм. Бид нэр одоо ингээд төгслийнхаа 51 дахь жил дээр ингээд сургуулийнхаа төгс 80 жилийн ойд хүрэлцэн ирж байгаадаа маш их баяртай байна. За тэгээд төгсд одоо сургуулийнхаа Ахмад багш нар, гизэл зааж асан багш нар, Ахмад багш нар, одоо байгаа багш нар, оюутан сурагчид та бүхэндээ одоо төгс 80 жилийнхаа ой мэндийг дэвшүүлж ажилд нь өндөр амжилт хүсье. Ирүүлэмтгийг өрөөй.